Байна уу? Бүгдэнд нь орой мэнд. За, бид хэд ээлжит нэг бичлэг эхэлж байна. Урдын адил хоёр хүүгээ сэрээгээд цэцэрлэгт нь бэлдээд, за тэгээ шууд өглөө босоод цонхоо онгойлгоод харсан чинь нар хүртэл яалтчгүй уринд дулаан цаг ирсэн мэлээ. Тэгээ эхний ээлжний охиноо хүргэж өгөөд энэ хооронд нь маск тавиад, за тэгээд өглөөний цайгаа хийсэн. Одоо бид хэд маск дээр тавихгүй бол бүр болохоо больчихсон мэлээ. Тэгсэн чинь эegi бүр ёо, камер дээр бүр самраа хаячихсан байт юм харж баахан инээгээд. За тэг өчигдрийн маань нөгөө хийсэн бүхэл үрийн талх гурилан талхчид супер болчихсон байлээ шүү дээ. Тэгээд цэцэрлэгтээ явах гэсэн чинь манай хүүгийн зэн хөдлөөд зөрүүд зантай хүн шүү дээ. За, хоёр хүүгээ хүргэж өгчөөд аавындаа талхаа оруулж өгчөөд нэг хүнтэй уулзчаад одоо дараагийн ээлж хичээлдээ явах гэж. Жижигхэн охиноо хүргээд өгсөн. Одоо нөгөө хормогчоо өчигдөр би ерөнхийдөө амжуулаад нөгөө сайн өдөр хэсэгцэн. Хормогч маань болохоор ийм гоё фламинготэй. Ее. Ийм хормогч болж байгаа. Бүч нь болохоор ийм гоё ийм өнгө. Энэ маань гол нь яагаад энэ өнгөөр хийж байгаа гэвэл бид нарт бидний дааван дээр ийм өнгө байгаа учраас зохицно. За, жоохон юмаа аяж сууж байгаад одоо цайны цаг дуусаад бас нэг хүнтэй уулзах гээд тэгээд юм аваачиж өгөх ёстой. Тэрийгээ ачаад ирье гэж бодоод гадаа 8 градус гэдэг чинь нэмэх 8. Гоё дулаарсан байгаа зү. За тэг орон нутагт ч одоо сайхан шүү дээ. Нэг газар руу явахад ч 5 минут хүрэхгүй. Яриад л гарлаа, очлоо. Тэгэл түгжрэл байхгүй. Энэ л гоё юм. Сайхан алтан цагаа зам дээр өнгөрүүлэхгүйгээр тэгээд шууд гараал зарим нь бүр хоорондоо маш ойрхон гараал тав алхаал очиж. За тэгээ гадуурх ажлаа амжуулчаад буцаж орж ирж одоо ерөнхий бол одоо бэлдсэн байсан зүйлүүдээ угсарч оёод тэгээд ингээ бүтээл маань бэлэн болсон. За ингээд хормогчон дууссан. Энд ийм цэцэгтэй карматай хоёр ар талдаа ийм юм хавчуулж авсан. За одоо өмсөд үзье за юу. Ингээл галтгоондоо байж байвал гоё гацтай. Юм. Ингээ эрэгтэй эмэгтэй фламинго агаад ингээд өнөөдрийнхөө төлөвлөсөн ажлуудыг бүгдийг дуусгачаад бүр нэг сэтгэл амраад хоёр хүүгээ аваад жижигхэн охиноо аваад гэртээ ирсэн нэг хөөрхөн царайлаг хуушур хүлээж байсан. За тэгээ дээрээс нь би тэд тарагтай, аарцтай, үзэмтэй, ээзгийтэй будаа хийж идээд гэдсээ борлуулчаад өнөөдрийг дуусч байна да.